За, яг манай ажил дээр сая Монголын талаар юу асуух гэж орж ирсэн нэг эгч. За, энэ эгч бол яг бидний одоо яг хийдэг ажлаас арай өөр ажил хийдэг. Одоо энэ зөвхөн энэ байгууллагт, энэ байгууллага биш, өөр байгууллагт харьяалалтай тийм эгч, одоо төрийн албан хаагч гэсэн үг. За, тэр эгч маань Монголын талаар нэг юу асуух гэж байна. Асуу дээр бас нэг асууна гэж нэг хальт ярьжсэн. Тэгээд өнөөдөр яг хал нэг ороод ирлээ. Тэгээд яг хуу залуухан хүмүүст нь мэдээж те өөрийнхөө насны юм эсвэл бол арай нөгөө юм бага насны хүүхдүүд болохоор зүгээр тоглоомжлоомоор одоо ийм байг, тийм байдаг гэж хэлдэг ч гэсэн одоо яг өөрөөсөө нэлээн албан тушаалж айгүй өндөр, бас тэгээд дээрэс нь бас насны хувьд ч гэсэн хамаагүй өндөр тийм хүнд болохоор одоо юу үнэхээр тоглоом цоглоом бол гарч чаддгүй, яг үнэн асуудлыг хэлээ.